Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би та бүхэндээ бэлдсэн бүтээгдэхүүн маань болохоор Milwaukee брендийн батарейт хийлэгч юм аа. За энэ хийлэгч маань M18 буюу M12-ийн батарей ордог хоёр төрлийн том жижиг гэсэн дугуй хийлэгч байна. За энэ хийлэгч маань M18-ийн батарей ордог. Энийн та ампер цагаараа таны хэрэглэн тохируулан одоо 3 ампер цагаас эхлээд M12 хүртэл 12 ампер цагийн хүртэл том батарей орж болно. Энэ маань болохоор 2 ампер цагаас эхлээд 5 ампер цагийн батарей орох багтаамжтай байгаа. За энэ дугуй хийлэгчний маань хувьд гэх юм бол та бүхэндээ танилцуулахад за одоо та бүхэн харж байгаарай. За энэ маань PCI, KPI bar гэсэн юм 3 төрөлтэй байгаа. Мөн 4 төрлийн одоо сануулгах юм гормын тохиргоотой байгаа. Та энэ дээр одоо M1 дээр нь ч юм уу одоо дугуй хэлэх одоо 2.1 эдэд тэ тэрийг хаяга сануулчих боломжтой. Мөн энэ unit гэсэн дээр 1.5 секунд тавихад одоо ингээ дараагийн PCI юм уу, KPI гэх юм уу, даралтаа үзэх юм уу ингээ тааруулах боломжтой байгаа. Энэ хүү жижиг хийлэгчний маань хувьд болохоор сануулгах горим бол байхгүй. 3 төрлийн маань KPI болон PCI bar нь бол яг 3 төрлөөрөө байгаа. Тэгээд нэмэх хацх дээр зэрэг 1.5 секунд дарахад таны одоо саналын KPI дээр тавих уу, PCI дээр тавих уу энэ тохиргоогоо та шилжүүлэх боломжтой байгаа. За мөн эргүүлээд харах юм бол дугуй хийлэгчний маань одоо ингээд хошуунууд маань төрөл төрлөөр байгаа. Та бөмбөг юм уу, шаар юм уу те юу хийлэх вэ? Ингээд өөрийнхөө сонголтонд тааруулаад бас ингээд хошууг нь солиод хийлэх боломжтой. За хэдүүлээ энэ хүү бүтээгдэхүүнийг шалгах гад би энд тестлэх юмнууд бэлдсэ. За бүгдээрээ одоо энэ бөмбөг хийлж үзье энэ жижигээрээ. Бөмбөгний юм маань бүр юм шалчгаар байна. За хийлэгчний хавг аваад шугаар. За асаагаад итүүлээ. Хамгийн бага дээр нь тавьж бөмбөг юмчаа. За 0.30 дээр тавиад хийлээд үчи. За хамгийн бага дээр бөмбөгөнд бас арай ихтэж байна. Тэгэхээр хэдүүлээ өөртөө тааруулаад бас хийлчих боломжтой учраас их байх юм шууд бас салгачих болно. За бөмбөгийг бол янзын хийлж байна. За бүгдээрээ бөмбөг хэрхэн хийлхийг харлаа. Энэ маань ахуй хэрэглээ биш. Ганц бөмбөөр тогтохгүй. Дундаа өөрийн машин болон жижиг өөрийн тэргэнд дугуй хийлэхэд бол ямар ч асуудалгүй. Энэний маань хамгийн макс хүчин чадал нь болохоор 120 PCI хүртэл хийлгэх чадвартай. M18-ийн маань том маань болохоор 150 PCI хүртэл хийлгэх чадвартай. Одоо хэдүүлээ том хийлэгчээ дугуй хийж үзье, туршиж үзье. Та бүхэндээ зориулаад нэг дугуй авчирсан байгаа. За энийг ийшээ тавьчих. За энэ хүү дугуй. За бүгдээрээ энэ хүү дугуйг хийлж үзцгээе. Энийг машинаас нь салгасан байгаа учраас та бүхэн маань бас хийтэй хийгүүг нь мэдэхгүй байгаа хэдүүлээ энийг шууга залгаа шалгаа үзчихье. За одоо 0.30 зааж байна. Одоо хэдүүлээ энэ даацын дугуй учраас за нэг 3-аар хийлээд шалгаа үзчихье. За хэлээд үзье. За нэг ойролцоогоор 2 минут гарны хугацаанд 3 барыг хийлж байна. Тэр маань хэмжээд одоо яг нөхсөн 3 бар дээр ирэхээр хэмжээн дээр ирэхээр шууд өөрөө автоматар зогсоод ингээд синсэн хүртэл ингээд амарч байна.
За хэдүүлээ нэг салгачихъя. За та бүхэн маань за энэ хоёр хэлэгчийг хэрхэн ажиллах, ямар шохон байхыг бүгдийг харлаа. Энэхүү жижиг дугуй хэлэгч маань хүртэл яг адилхан та хэмжээгээ тохируулаад хийчих юм бол яг таны хийсэн хэмжээн дээр хийсэн хэмжээн дээр очиж шууд зогсчдөг байгаа. Тэгээ та бүхэн маань энэхүү бүтээгдэхүүнийг маань сонирхол манад комент үлдээгээд бас холбогдох боломжтой шүү дээ дугаараар. Тэгээд мөн хэлэхэд Store2 бас авах боломжтой байгаа. За та бүхэндээ баярлалаа.